зүүн нүүр солиулах мэс засал хийлгэж харийн шидийн хүчээр ой дурсамжаа ховсдуулсан хүн. Тэр одоо Монгол улсад байгаа гэсэн мэдээлэл ирсэн. Тэрнийг олоход чиний тосдомж хэрэгтэй байна. Хов цаягаараа гараа угааж шулуунтай гэрээ хийсэн хүн. Эртний баатруудыг сэрээсэн царим бол альва амьтны амьс үстэй холбогддог хисэн улаан тэнгэр гэгч. Хүний хорон цэг болгоныг нэг жижиг